За hi guys, ask YouTube байна. За, өнөөдөр би нэг сонирхолтой бичлэгийг хийх гэж байна. За, би өнөөдөр одоо миний Standoff дээр байдаг энэ skin үүдийг бүгдээр нь нийлээд хэдэн gold хүрэхийг хэдүүлээ харцгаа. Би энэ ч дэвтэр дээр тэмдэглээд gold уудаа харуулж явна. За, эхлээд APA үзье. Энэ marketplace дээр 3.36 gold гэдэг юм байна. Тэгэхээр чи за тэмдэглэжлээ. За, дараагийнх нь Flock, M4 Flock гэдэг нэртэй юм юм байна. За, энэ нь 3.20 гэж байна. За. За, FAMAS Anger гэдэг ийм юу байна. Энэ нь яг 4 gold ын юу юм байна. Skin юм байна. За. За, би энэ нэг болчлоо. За, дараагийнх нь Fen Fall дээр tactical юм мэдгүй нэг юм юм байт юм байна. За, энэ 2.85 gold гэдэг юм байна. За, энэ бол Akiba Uzi-гийн spray гэдэг юу вэ? Энэ 9.9 gold. За. За, Tec-9-ы Gangster гэдэг ийм юу вэ? За, энэ нь болохоор яг 2.99 gold гэдэг юм байна. За, хамгийн сүүлчийн ягаа skin яг 3.50 gold гэдэг байна. За. За, одоо rare skin рүү оръё. M4 Grip, энэ бол Star Trek байна. За, 10 10 10 gold ны 85. За, болсон. За, дараагийнх нь M MP7-гийн Magma Trail гэдэг юм юм байт юм байна. Тэгээд энэ 7.7. Үгүй, 7.75 биш үү? Яг андуурч. За, дараагийн юм боо. Бас Star яа Star Trek юм байна. За, дараагийнх нь нэг ийм боо гэдэг юм. Би энэний нэрийг мэдэхгүй байна. За, 6.10. За, дараагийнх нь Beretta дээр юм байна. Soul River гэх юм мэдгүй нэг юм гэдэг нь 5.70 гинэ. За. А, эн чинь нөгөө за M4-ыг Kitsune гэдэг юм байна. Энэ нь болохоор 2.26 гэдэг юм байна. За, энэ болохоор энэ болохоор Acre Evolution гэдэг нэг юм нэртэй юм байна. Энэ болохоор яг 3.45 болж байна. Одоогоор бол за Wall Forge гэдэг юм нэртэй нэг юм бод юм байна. За, энэ болохоор яг 1.10 gold гэдэг юм байна. За, дараагийн боо P90 дээр Unstoppable гэдэг ийм нэртэй юм байна. Энэ болохоор 0.48. За, одоо MP5 дээр Colts гинүү. За, 1.95. За, дараагийнх нь UMP 45-ын Heatwave гинүү. За, энэ хэдий 0.49. За, доош болох тусам хямдарч эхэлж байна. За, Mac 10 дээр 3.70 гэж байна. А, Desert Hunter байгаа. За, энэ Deagle. Энэ дээр нь 6 gold юм байна. Яг 6 gold. За, одоо P350 дээрээ on нэг нь үү? За, энэ болохоор яг 1 gold юм байна. За. Одоо ингээд skin аа. G22 Yellow Line гэнэ үү? За, ийм юм байт юм. Энэ болохоор 5 gold. Бас хөөрхөн үнэтэй юм байна. За. Энэ нэг common энэ 0.4 гэж юм. 0.4. За, энэ бас 0.1 гэж байна. За, одоо эдрийг тооны машин дээр бодож үзье хэдүүлээ. Бигээс хариуг нь гаргачаад бичлэг хийлээ. За guys, би сая ингээд бүх skin үүдээ нэмээд үзлээ. Тэгтэл хэд болсон видео хараах юм. 85.36 gold болж ин. Тэгээд би өмнө 100 gold чингээсэн. Аа. За за, тэгээд за, энэ удаагийн би ёо энэ удаагийн бичлэг дууслаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Bye guys. Bye.